Би өмнөх бичлэгэн дээр part 2 дээр kills авах жагаад бүр амар олон юмнууд болоод тэгээд авч чадаагүй. Тэгээд 3 дугаар vlog хийхэд бүр 3 хоног үлдлээ. Бүр 1 хоног, бүр 1 хоног. Тэгээ би нэгдгээс 2 дугаар part ыг явуулаагүй байгаа. Яг гэвэл би бүгднийг ингээд бүх юугаа ингээд хийж дуусчаад явуулъя гэж бодож байгаа. За, тэгэхээр ингээ. За, тэгэхээр манай kills дууслаа. Миний kills маань ийм л юм муухай л байгаа. Гэтэ би дараагийн бичлэгэн дээр kills хийнэ. За. За, манай kills дууссан шүү. За, та нар нүдэ анжи. Нүдэ. Заавал анаарай. Ани шүү. За, анаарай, нүдэ. За нэ. Энэ ард амар гоё болцсон. Одоо энийг ээж дээр аваачаад өгье. За, ээж дээр аваачаад өгөхөөр явцгаая. Тэгтээ би энд орохгүй бол болохгүй. Би ээжтэй өгчөөд тэгээд хүрээд ирээ. За. Хүмүүстэй би энэ амар тэнийг юм билээ шүү. За, тэгэхээр ээж дээрээ өгсөн юм ээж гоё юм гэж ин. Тэгэхээр одоо дараагийн бичлэгэн дээр би Анагийнхаа утсыг гоё болгоно. Гэтэ энэ шар мэлкүүгийн ингээд тэр бэс юм аа. Гэтэ эдрүүдийг би авч агаад Анагийн утсыг маргааш гоё болгоно. За. Bye.